Та зүгээр суухгүй шүү машин аа. Тоол мэл арчиг шүү. Чадахгүй. Аа? Чадахгүй. Мэ. Яасан Тэр төгтэй чинь юм бэ? урагшаа урагшаа. Яаж би хөрөх юм бэ? Миний гар хөрөхгүй шүү. Өөрөө сандлаа уршин болгооч миний сандлаа. Ээ, сайхан. Тэг одоо гол хэсэг миний. Миний загалтаад шүү. Аа, ээ, ээ. Миний нь бол загалт харагдах. За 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 сайхан юм. Машинд бас зүгээр явсчих санаатай. Бас бас ээ. Бас сэргэлэн толгой бас тэгж байгаа. За би ер нь өнөөдөр энэ эмээгээ та нарт танилцуулахар шийдлээ. За манай эмээг бол ингээ Батнасан гэдэг. За ер нь хар залуугаасаа л ер нь цагдаагийн байгууллагын хүнд гинт хэрэгтэй тэмцэх Яасан вэ? тест бол ерөөсөө ерөөс залуугаас ажилласан. 3 настайдаа бичиг үсэх сурч байсан гэсэн. Тэгээ 4 настайдаа бол ерөөсөө математикийн хүн төд бодлогоодыг бол бүгдийг нь бодоод хариунуудыг гаргадаг байсан гэсэн. За тэгээд Монгол улсын их сургуульд ерөөсөө 8 настайдаа өргөдөөд за тэгээд тэндээ ингээ багшилж исэн гэсэн. Та хүмүүс юм шиг яриад. За тэгээд одоо энэ сүүлийн үед нэг компьютер технологи орж ирэх үед бол манай юм бол бүх техник технологиг бол бүгдийг хакертаж мэддэг. Тийм хүн байсан гэсэн. Тэгээд ерөөсөө манай юмд бол ерөөсөө мэдхгүй код, тайлан, тайлаагүй утас, ноутбук гэж бол байхгүй. Заримдаа нэг жоохон жоохон бас нэг зурагтай хасаж чаддгүй юм. Ерөөсөө бас зурагтан дээр жоох асуудалтай. Бус дээр бол бүгдийг хакертаж байна. Хакерт гэсэн чи юу гэсэн үг юм? А? Хакерт гэсэн чи юу гэсэн үг юм? За энэ хотлоо зүгээр тоглож байгаа юм манай юм. Анх тэр нөгөө нэг сансарт нисэх чинь гүрэг чи манай юм хоёр тунж үлдсэн байгаа юм ерөөсөө. Тэгээ яг нөгөө амьсгааг нь сүүлд нь түгжүүлсэн юм байна л да. Тэгээ гүрэг чигаа яг 3 минут 30 секунд манай юм 3 минут 29 секунд тэгээд төвчээд тэгээ ерөөсөө гүрэг чигаа явсан байгаа юм. Тэгээ манай юм чи тэгээд тэгээд арим аримд үлдсэн байгаа юм ерөөсөө. Тэгээд одоо пүтэн мүтэнтэй чамд ерөөсөө зөндөө юм ийсөө манай юм ч. Пүтэн ирч бол ерөөсөө хар багын найзууд. Аа нэр тэ манай эмээгийн хилний мэдлэг ярих амарч. Манай эмээ чи ерөөсөө орсоор бол чөлөөтэй. Бүрэг бүрэг их хэл чинь ярина. За тэгээд бол Англи, Франц, Итали хэлтэй. Яасан жоо. Өөр юу галээ? Болсон, болсон. Та юм юм яриад байгаа юм уу? Яг юу яриад байгаа? Яг юу ярих гэж залгасан юм? Ясаа ороод уу. Ямар яс? Хоньны ясаа. Хоньны яс уу? Лаазан дотор гялгар уудан дотор хоньны яс байгаа гэж хэлээд байгаа юм биш үү чамд? Үхрийн яс байсан. Тэнэгтэй дээ хоньны яс байгаа. Үхрийн яс бол байна. Лаазан дотор гялгар уудан дотор хоньны яс гэж чамаагүй. Харин лаазан дотор гялгар удан дотор үхрийн яс байна. Гүй хоньны яс байгаа. Буурай. Өөрөө жоохон өдөөд байна үгүй юу? Үзүүлэлтэй хийдэг үл наадгаа. Та жоохон оролдоод байна үгүй юу? Аа? Байна уу буурай? Үгүй байж байгаа юм биш үү би. За яри. Нусхай минь наа лааз руугаа ясан дотор ясаа харуулаад За. харагдахгүй штэ надаа юу ч Надад харагдаж байна. тэнэгтэй байгаа жиргүй юм шиг. Үгүй наадгаа наада лааз лууга харуулал та чи. За. Юу ч харагдахгүй штэ. Та өөрөө камера нөгөө тийш эргүүлээч. Тэгэхээр ч харагдаж байна. Харагдаж байна уу? Юу ч харагдахгүй. Чи ч харагдахгүй. Би өөрөө өөрийгөө хараад Яга харагдахгүй байгаа юм бэ эмээ минь ээ. и яаж мэдх юм бэ? Би чамд харагдахгүй байна уу? Та бол надад харагдаж байна. Янзын гоё харагдаж байна. За соёлтол өөр юм яри өөр юм яри. Үгүй ясаа харуулаад та. Яг нь наа чи угаасаа ойлгохдохгүй юм наа чи. Сонь сэтгэл өөр юм яри. Тэнэгтэй байсан чи ясаа урдаа оруулаад та. Гарах гээд гэртээ орж байгаад нэгээдээ газар харуулахгүй юу? Харин зургийн дараа явуулъя. Танд харагдахгүй юм чинь. Гэртээ орохоор чи харагддсан байгаа үсттэй. Аа, орой болохоор ингээд би танд харагдахгүй юм болов уу? Тийм юм байгаа үст. Лааза онгойлгосон чинь лааза онгойлгосон чинь үхрий яс. Тэнэгтэй дээ. Тэгээд нөө нэг ган тогоо гэж юу юм уу? Дуучин юм уу? Та яг ямар ган тогоо яриад вэ? Наадха оруулаад цааштай ядаргаа би. Ган тогооныг жижиг ган тогоо юм уу? Том ган тогоо юм уу? Жижиг жижиг. Надад тэр лаз маза янз янз. За баяртай буурай сайхан амраарай. За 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 баг. Байна уу? А яасан? Тэнэггүй. Нөө найдвартай татлаад төсөглөөгүй юм. Тэгээд Тэгээд харин би болохоор энэ хороолттой байгаа. Байр машин нь бэлээ. Тэгээд нэг хоолтой. Үгүй юугаа дангацаад байгаа юм бэ? Чи ямар хүнлүү ярьж байгаа юм бэ? Энэ одоо юу балаа солиотой юм яриад байгаа.